Хурлын зарлагаар эвлэлдэн нэгдсэн тусгаар тогтмол эв нэгдэл эвсэл 2016 оны улсын хурлын сонгуульд ард түмний итгэл найдвар цэвэр төр мөрийн хөтөлбөртөө оролцож байгаа юм. Тэдний зарлаг бол Монгол хүн амьдрахад таатай олон улсад нэр хүндтэй ирээдүйгээ тэмүүлсэн Монгол үндэснээ дээдлсэн улс гэрийг цогцлон байгуулах гэдгийг хэлж байсан юм. Гол нь би сонгогчдоо бол баялагийн шударга хуваарлтыг бий болгохын төлөө зоригтойгоор энэ сонгуульд оролцож гэнэ гэж хэлж байгаа. Энэ маань бол иргэдэд маш их таалагдж байгаа. Чухамдаа яаж баялагийн сонголтыг хуваарлтыг шударга болгох вэ гэдэг асуудал бол үнэхээр бас иргэдийн бас гайхшиг төрүүлж яах шиг байна. Би гол одоо гарцыг нь хэлж байгаа. Монголын баялаг бол Монголын иргэдэд тэгтээ бүр шударга хуваарлтаар тэгш биш. Тэгш тэнцүү хийж өрн тарган хийх биш. Шударга хуваарлтаар иргэдэд хүрэх ёстой. Хаан одоо тэр иргэдийн шийдвэрлэх ёстой асуудал байна. Тэнд бол баялаг хуржичих хэвээр. Тусгаар тогтнол эв нэгдэл эвслээс Чингэлтэй дүүргийн 64-р тойрогт нэр дэвшигч Жамсрангийн Батуул сонгогчдын сонголтод харьцуулалт хийх боломжийг нээх үднээс тус тойрогт ардчилсан намаас нэр дэвшигч Баярсайхныг халтсан мэтгэлцээнд дуудаад байгаа юм аа. Чингэлтэй дүүргэд өнгөрсөн 8 жил одоо их хурлыг төлөөж сууж байсан гард хүүхэн Баярсайхан гишүүнтэй би энэ асуудлыг бас олон түмний өмнө сонгогчдийнхээ өмнө нээлттэй шударга ингэж ярилцаж халз мэтгэлцээн хийж хүмүүст сонгох болцоог нь олгоё гэсэн ийм зорилготойгоор ажиллаж байгаа. Шинээр байгуулагдаад удаагүй гишүүнчлэлгүй намтлаа тусгаар тогтнол эв нэгдэл эвслийг дэмжигчдийн тоо өдрөө өдрөөр нэмэгцээр байна. Энэ нь шинэ хүчин Монголын нийгэмд хуримтлагдсан асуудлыг шийдвэрлэж чадна гэдэгт итгэж байгаагийн илрэл юм аа.